Санхүүгийн салбарт зөвхөн хадгаламж зээлийн үйлчилгээнээс гадна даатгал, үнэт цаас, үүсмэл санхүүгийн хэрэгсэл гэх мэт олон төрлийн боломжууд байдаг. Эдгээр боломжуудыг иргэдэд хүртээмжтэй хүргэхийн тулд олон нийтийн санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх асуудал маш чухал байна. Тиймээс санхүүгийн зохицуулах хороо Говьалтай аймгийн засаг даргын тамгын газартай хамтраад санхүүгийн салбарын нээлттэй өдрөлгийг Алтай хотод зохион байгууллаа. Говьалтай аймгийн хэмжээнд банк ус санхүүгийн байгууллагыг хадгалам зээлийн хоршоо 7, даатгалын компани 8 салбар, хувьцаат компани 2, үнэт цаасны компани 2, нийт 24 санхүүгийн байгууллага үйл ажиллагаа эрхэлдэг байна. Сүүлийн жилүүдэд орон нутгийн иргэд ялангуяа малчид даатгалын үйлчилгээг ихээр сонирхож байгаа юм байна. Жил болгон бүх юмны даатгал ордог шүү дээ. Ялангуяа мал техник зууд болно. Үер бас юу бас хамгаалал. Бүх юмд юу ба шүү дээ. Хамаач магадгүй шүү дээ. Аймнаас ид хөрөнгө хөхмал даатгалтай байсан дээр найдварт баталгаатай. Иргэд зөвхөн банкнд хандах биш, илүү уян хатан нөхцөлтэй олон төрлийн үйлчилгээнээс сонголтоо их боломжтой. Бүр өөрсдөө нэгдэн нийлж зөвхөн өөрсөддөө зориулсан санхүүгийн зуучлалын үйлчилгээг бий болгох боломж ч байдаг. Ийм олон төрлөөр санхүүгийн салбарыг хөгжүүлэх нь жижиг дунд үйлдвэрлэл, ажлын байр нэмэгдүүлэх, ядуурл бууруулах зэрэг олон төрлийн дам нөлөөтэй. Тиймээс олон нийтийн сонирхож байгаа санхүүгийн чиглэлийн мэдээллийг орон нутагт хүртээмжтэй хүргэх асуудал чухал байгаамаа. Финтек суурилсан бүтээгдэхүүнүүдийг даатгалан байгууллагууд санхүүгийн зах зээлд орсон байгууллагууд нэлээд нэвтрүүлж байгаа. Тэгэхээр энэ бол одоо байгаа хүчлээ хүл нийцэлж алхаж одоо тэр хэмжээгээр нөгөө иргэдийнхэн босволыг дэвшлэх асуудлуудад гол анхаарал тавьж байгаа. Тасралтгүй сүүлийн жилүүдэд хороо болон холбогдох байгууллагатай хамтарсан сургалтуудыг байнга хийгээ явж байгаа. Зээлийн хүүтэй холбоотой асуудал одоо Монгол Улсын түвшинд бас аржааны өхнүүд өндөр байна гэдэг ийм мэдээллүүд ард иргэд бас ярьдаг. Тэнтэй холбоотой зүйл дээр нэг хадгалам зээлийн хоршоод энэ банк ус санхүүгийн байгууллагууд бас орон нутагт олноор үйл ажиллагаа явуулах юм бол тодорхой хэмжээний зээлийн хүү буурах юм боломж олцоо байгаа. Даатгалын үйлчилгээг банкны салбаруудаар дамжуулан олгодог болсноор орон нутаг дахь үйлчилгээний хүртээмж сайжирчээ. Мөн Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хувьцааг санхүүгийн зохицуулах хороонд аль бие сор бүртгэснээр үнэт цаасны данс нээлгэх иргэдийн идэвх өссөн байна.